Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчдээ. Та бүгдийнхээ энэ өдрийн амар мэндийг хүргэе. Библи юу өгүүлдэг вэ нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаараар бид Хуучин гэрээний Йовын түүхээс хамтдаа үзэцгээнэ. 7000 хонь, 3000 тэмээ, 1000 үхэр сөрөг болон 500 илжигтэй байв. Йов 1-р бүлэг. Ууз гэдэг нэгэн орондо Йов гихч үнэн шударга гимзэмгүй нэгэн хүн амьдарч байлаа. Йов ертөнцийн эзнийг үргэлж дээдлэн хүндэлж альва муу явдлаас тойрч явдаг байв. Тэрбээр 7 хүү 3 охинтой байжээ. Эд хөрөнгөн гэвэл 7000 хонь, 3000 тэмээ, 1000 үхэр болон 500 илжигтэй байв. Түүнээс гадна энэ бүхнийг харж хамгаалах олон тооны зарцтай байсан бөгөөд тухайн үедээ тэрбээр Норон дахны их нэртэй хүний тоонд ордог байжээ. 7 хүн өргө тусгаарлан гал голомт тай болж бусад ахトゥнараа өрн ээлж дараагаар найрлан цэнгдэг байв. Иймээс найр өндөрлөнгүүт Йов эртлэн босоод тэднийхээ гимиг цагаатуулахын тулд мал нядлан шатааж ертөнцийн эзэнд өргөдөг байлаа. Хүүхдүүдийн дотроос хэн нэгэн санамсаргүйч болтугай сэтгэл дотроо их эзнийг басамжлан гим хийсэн байгуу зай хэмээн Йов болгоомжлон боддог байжээ. Ер бусын илч нар ертөнцийн эзний орших газар цуглахад адгийн муу ёрийн сүнс тэдний дунд бас орж зогслоо. Их эзэн түүнд хандан чи хаанаас гараад ирв хэмээн асуухад би дэвэн дэлхийгээр тэнэж яваад ирлээ хэмээн тэр өчв. Чи тэгвэл миний зарц Йовтой дайрлдав уу? Хорво дэлхийд түн шиг шударга гимгүй хүн алга. Тэр намайг байнга дээдлэн хүндэлж муу муухай юм бүхнээс тойрч явдаг гэхэд тэр чинь юуч бишээ. Зөвхөн өөрийн эрх ашгийг бодож байгаа. Та түүний гал голомт эд хөрөнг ам биеийг нь хамгаалж байдгаараа тэднийхийг тойруулан хаман хэрэм босгосон мэт ажээ. Түүгээрч барахгүй та түүний ажил үйлсийг бүтэмжтэй болгодог. Тиймээс ч мал сүрэг нь үржин олширчээ. Хэрв энэ бүхнийг нь гинт устдаг бол тэр таныг хараан зүхэхгүй хайчхав. Та өрөө үзэлдэ хэмээн адгийн муу ёрийн сүнс хариуллаа. За тэгвэл одоо түүний бүх юм чиний гарт орох болно. Гэвч өөрт нь бүү халд хэмээн их эзэн хэлэнгүүд адгийн муу ёрийн сүнс тэндээс зайлан оджээ. Нэг удаа Йовын бүх хүүхэд хамгийн ахмадында цуглаад дар суун найрлаж байлаа. Тэр үед нэг зарц нь Йов дээр ирж би бусад зарц нарын хамт шар хөлөлсөн анжисаар газар хагалж байлаа. Хажуугийн талбайд илжигнүүд бэлчиж байв. Гэнэт Шивам овог аймгийнхан дайран ирч мал сүргийг чин дээрмдэн авч зарц нарыг чин сэлэмдэж алав. Зөвхөн биел амьд гарлаа. Яг тэр үед бас нэг зарц нь ирж Тэнгэрээс гинт гал бууж холин сүрэг болон хариулж байсан зарц нарыг чинь шатав. Зөвхөн биел амьд гарлаа гэв. Үүнийг ярьж байх үед өөр нэгэн зарц ирж Хастимийн 3 бүлэг биднийг дайрч тэмийн сүргийг чинь дээрэмдэд явлаа. Тэгээд зарц нарыг чинь цавчин алав. Зөвхөн биел амьд гарлаа гэж. Гэтэл өөр нэг зарц ирж бүх хүүхэд чинь хамгийн ахмадиндаа цуглан найрлаж дар сууж байтал хэр талаас хар салхи ирж гэрийг нь нураалаа. Байшин дотор байсан бүх хүн нас барсан. Зөвхөн биел амь гарлаа гэхэд Йов суудласаа босоод шанал зовлонгоо харуулан хувцсаа урав. Тэгээд үсээ хусуулаад их эзний хүндэтгэн газар сүгдэн мөргөж Эхээс би нүцгэн төрсөн. Энэ дэлхийгээс би нүцгэн буцна. Эзэн надад үр хүүхэд эд хөрөнгө өгсөн билээ. Одоо өөрөө буцааж авлаа. Энэ бүхнийг хийх хэрэгтэй их эзэн манд тугаа гэжээ. Ийм хүнд байдалд орохдооч Йов их эзнийг буруутгасангүй. Түүний өмнө ямар ч гэм хийсэнгүй. Эзнээс сайн сайхны хүлэн авахаас татгалздаггүй бол зовлон амшиг авахдаа бас гомдох эсвэл гэж Йов хариулв.
Ер бусын элч нар ертөнцийн эзний өмнө цуглахад адгийн муу ёрын сүнс бас тэдний дунд дахин ирлээ. Чи хаанаас гараад ирв хэмээн их эзэн түүнээс асуухад би дэвэн дэлхийг тойрч яваад ирлээ хэмээн тэр хариу өчв. Их эзэн түүнд хандан чи миний зарц Йовтой дайрлав уу? Хорвоо дэлхийд түүн шиг хүн байхгүй. Гим зэмгүй шудраг тэр хүн намайг ямагт хүндэлж буруу юмнаас тойрч болгоомжилж явдаг. Ямар ч шалтгаангүйгээр чи бүх юмыг нь устгах зөвшөөрөл надаас авсан боловч тэр одоо ч гэмтээ юм хийсэнгүй гэв. Амиг амиар гэдэг. Танаас үхлийн шийтгэл авахгүй тулд хүн юу ч хийхээс буцахгүй. Харин өвчтөө болвол тэр таны харахгүй хайчхав хэмээн адгийн муу юрийн сүнс хэлэхэд их эзэн. За тэгвэл тэр чиний гарт орж болно. Гэвч ам насанд нь бүү халд гэлээ. Тэгээд адгийн муу юрийн сүнс зайлан одов. Йовын бүх бие хөндүр яртай боллоо. Тэр хотын гадаа хог хайдаг газрын үнсэн дунд сууж, шавар варын хилтерхийгээр яраа маажиж эхлэв. Эхнэр нь түүн дээр ирж, чи их эзэнд үнэнч хэвээрээ юу? Одоо түүний хараагаад үхвэл таарна гэлээ. Мөнхөг авгаан үг бүү яр. Бид ертөнцийн эзнээс сайн сайхныг хүлээн авахаас татгалздаггүй бол зовлон гамшиг авахтаа бас гомдох ёсгүй гэж Йов хариулав. Йов ийм их зовлонд орсон хэрнээ үг хэлээрэч алдаа гаргасангүй. Йов Теман хотын Илифаз, Шух Овг аймгийн Билдад, Намти Овг аймгийн Цофар гихч дотны 3 амттай байв. Тэд Йовын гашуун зовлонг дуулаад тайвшруулахын тулд тус бүрийн нутгаас ирж хамтаар түүн дээр очлоо. Алсаас харахтаа тэд Йовыг бараг таньсангүй. Тэгээд өрөвдөл харамслаа илэрхийлэхдээ ихэд гашуудалтайгаар хувцсаа уран толгоо дээр шороо цаццгаа. Тэд 7 хоногийн турш Йовын дэргэд суухдаа амнаасаа нэг ч үг цухуйлахсангүй. Учир нь түүний асар их зовлон үзээд хэл хүүгээ олж чадахгүй байлаа.